Эн чинь ч одоо 50 сая солонгосчууд шүү дээ. Тэнгүүд айгу нэг нэгдэлтэй. Солонгосынхаа зүйлүүдийг нэг дэмжин. Жишээлбэл Samsung гэнэ өөрийнхөө үйлдвэрийн утас ч юм уу те зүйлүүдийг хэрэглээ. Солонгос гэх юм бол нэг амар брэнд ч юм уу зүйлүүдийг ерөнхийдөө нэг тоохгүй. Яг л адилхан солонгосынхаа нэг үйлдвэрс нэг 5000 цанц ч юм уу те 10000 цанц ч бай. Тэрийг өмсөөл явна. Тэг гоё л харагдаж байвал тухайн үнд чинь нэг амар брэнд өмссөн юм дэрхэхгүй. Яг зарим зүйлдер нэг Nike ч юм янз бүрийн брэндийг өмсдөг ч гэсэн сүртэй нэг бид нар ийм брэнд өмсдөг гэд гайхуулаад байхгүй. Тэг нөгөө 9-11-тэй дугаар муугар гэдэг шиг тийм зүйл байхгүй. Утасны дугаар, машины дугаар, машин эднэр бол зүгээр хэрэглээ. Ямар нэгэн гангараа биш. Тэг хувц ч гэсэн тийм. Айл нүүлэгдэг эсвэл ингээд янз бүрийн үйлдвэрт ажилддаг ч юм хүнд ажилтнууд айгүй байсан. Анх чинь тэгээд юм тийм нэг нүүгэлгээд хар бор ажилна хийж үзээгүйсэн юм чинь тэгээд эренгуута яг тийм амар хүнд хүчээр ажил хийсэн чинь шууд шантарч байгаа юм чинь. Тэгээ шүү. Боё өстой чадахгүй юм бэ. Үнэхээр боли буцъя гээд гэрлүүгээ яриад за боли буцъя. Тэгэж үнэхээр хүн шантардсан байлээ. Гэтэ ямар ч ажлыг бас хүн даваад гардаг тий. Ард нь гараад хүн бас өчнөө олд юм болоо. Энтхи хамгийн том мөнгө нэг 50,000 төгрөг гэдэг байхгүй. 50,000 төгрөгөнгөө чихэр авсан ч хамаагүй 50,000 төгрөгөнгөө зүгээр хариулт өгөх гэж зогсчих чинь. Тэнгөт хитэн төгрөг өгсөн ч хамаагүй тэрийг л авдаг. Яг тийм байж байгаа юм шин. Тэгэл хилийн мэдхгүй юм чинь. Тэгэл баярлаа гэж гардаг. Тэгэл за ерөөсөө угаасаа хилний бэлтгэлтэй явж байгаа юм чи хилээ сурахгүй бол болохгүй юм байна. Гадаадд тэхгүй бол бид нэ ажилч амьдрч чадахгүй юм байна те. А өөрөө нэлдгэр яг л онлайн нээлттэй болсон. Одоо солонгос хэл зургийг юм бол онлайнаар шууд солонгос хэл сурж штэ. Өө энийг нь югдсан бол энийг яад юм бол гэх те. Залуучдын хувьд бол залуучууд маань өөрсдөө яг хүссэн мэрэгч дээрээ явбал илүү амжилтанд хүрэх нь ойрхон. Аль нэг телевиз ч юм уу аль нэг сайт дээр дуу алга хөргийгээр дандаа л нэг дараг зэрэг нэрийн гарт дорцсон те нэг томоохон баян хүн ч юм уу их мэдлэлтэй авсан байдаг. Тэрний л дуу алга болж ажилддаг. Яг үннээрээ дуу алга хөргөж чадахгүй шүү дээ зарим сэтгүүлчд бол. Залуучууд маань боловсрлоороо бие бинийгээ дэмжээ те. Бид нар ийм чадалтай маа гэд ийм хэмжээнд хүрсэн юм а заавал нэг улс төр нам гихгүүгээр залуу хүн ийм боловсралтай бид нар бие бинийгээ ингээд түрээж чаддtiin гэд. Яг л тэрний айдаар одоо ганж авсан ингээд юм уу мундаг залуучууд байгаа. Бид нар ч юм уу дараагийн үеийнх нь ингээд боломжтой байдлаараа дэмжээд явал тухайн үн чинь гайгүй өндөрлөгт гардаг ч юм уу тэнгууд л дахиад өөрийнхөө залуучуудыг ингээд татаад ингээд байх юм бол яг л гоё. Боловсралтай залуучуудаар юм өөрчлөгдөөд их орно гэсэн те. Тийм залуучууд маш олон гарч ирэх юм болоо. За сайн байна. Аа за сайн байна. Өнгөрсөн жилээс эхлээд яг одоо Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн зугаа сэтгүүлчээр ажиллаж байгаа. Аа солонгос чинь нийтээ 46 гаруй мянган монголчууд байгаа гэхэр чинь бүхэл бүтэн Монгол улсын нэг аймгийн иргэд энэ ч байгаа шүү дээ. Гэхдээ эдгээр аймгийн иргэдтэй яг одоо нэг хүрсэн мэдээллийн агентлаг ч юм уу тийм ээ хэвлэлийн сайт ч юм яг тэдгээр мэдээллийн үнцэг айгуу дутна гэдэг. Аа тэгэхээр яг одоо мэрэгчлэрээ дамжуулаад Болик студио гэдэг нэг сайт бас тавхар пэйжийг ажилуулдаг. Үүгээрээ болохоор яг солонгостойгоо монголчуудаа ерөнхийдөө мэдээлэл өгөөд энд хууль дүрм ямар байдаг, тэгээ солонгостоос ямар үйл ажиллагаанууд болох ч байгаа, монголчууд бид нэр хэрхэн оролцох боломжтой гэдэг эндлийн мэдээллүүдийг өгсөн тийм нэг бас мэдээллийн агентлаг гэх юм уу да. Ажилуулж байгаа. Би яг солонгост одоо сэтгүүл зүйн магистр хамгаалсан. Ерөнхийдөө солонгостойгоо солонгос хүмүүс болохоор монгол хэрэг тал нутагч юм уу эсвэл нэг хөдөөгөр маань айгу төсөөлдөг монгол гэр гээд яг Улаанбаатар өнөөдөр залуусын амьдрал энийг болохоор тэр үчлэнх мэдээд ээдгүү мэддэг хэдэн байлаа гэсэн айгу олон биш дандаа эндхийн хэвлэлээр монголын маань эртний амьдрал юм уу эсвэл тэр нэг жоохон ядуу буурай те энийг айгу харуулдаг ерөнхийдөө манай солонгос бол өндөр хөгжилтэй юм сайхан орн шүү монгол бол биднээс доор орн гэдэг ч юм уу те Азийн бусад орнуудыг ерэн солонгосынхан айгу тгийж харуулдсан болов гэж харагддаг. Тэр утгаараа хэвлэлийн өрөөлдөнгийн ерөнхийлөгчтэй ярилцаад, дээрээс нь солонгосын телевизийн хүмүүстэй ярилцаад, энэ жилээс эхлээд Монголын мэдээллийг солонгосоос гаргая. Монголд олж байгаа үйл явдлыг бас солонгост гаргуул их сонирн болголоо. Одоо хөгжиж байгаа орны үед тийм ээ. Энэ талыг ярилцсан байгаа. Тэгээ дээрээс нь тэр ерөнхийлөгчтэй нь илүү ойрхон болохоор байнга уулзалтаж, игнээнд нь багтаад тэгээ нэгдээд явж байгаа. Одоо солонгосын сэтгүүлчдийн холбоо гэж яд. Энтгийн телевизэд болон сонины эвлэлийнх нь ерөнхийдөө багтдаг. Тэр холбоонд за манай пэйжийг сайтыг бас
Эсвэл яа нэгдүүлээ гэдэг. Дээрээс нэг үндэсний телевизийн сэтгүүлч гэдэг утгаараа холбогдоод хоорондоо ярилцаад цаашдаа Солонгос телевизэд Солонгос хэл мэдээлэл Монголын талаар мэдээллийг нийлүүлъя. За баяр үргэн, ямар гоё юм бэ те. Хөөе гоё. Баярлалаа. Тэгэд дээрээс нь Солонгос хүмүүс ч гэсэн Монгол орны талаар айгүй их мэдээлэл хүсдэг. Гэхдээ мэдээлэл авах гэхээр одоо Google руу ордог ч юм уу, YouTube-с Монгол гэдгийг таангууд дандаа нэг дээр үеийн бичлэг ч юм уу те. Аа тийм их зүйлүүд айгүй их гардаг. Тэгэд яг орчин үеийн Монгол орн гэж ямар улс эдийн Монголд очихыг хүсдэг боловч яг сайн мэдээлэл байдгүй. Нэг гой санагдсан зүйл нь болохоор танаа багийнхан танаахан ингээд монголчуудаа зориулаад түнэн нүтгт байгаа ч гэсэн өршлүүлээд ингээд монголчуудаа мэдээлэл олох гоо. Танаа би юу уу ярддаг байхгүй юу? Пейж руу чинь Wolf Studio гэж оронгоо. Жишээлбэл одоо цаг агаарын мэдээч байж ах юм. Ингээд бүр хуулийн одоо өөрчлөлтж байгаа юмнууд нь ч орсон байх юм. За манайхаа тийм болж байгаа шүү. Ингээрэ тэгэрэ гэл ингээл айгүй их тийм мэдээллүүдийг өгсөн. Айгүй их цаг зориулсан харагдаж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө яг гадаадд байгаа бид нар шиг одоо ийм нэг хэвлэл мэдээлэлтэй энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа зүйлүүдийг монголчууд маань айгүй их дэмждэг юм болов уу гэж харагддээ штэ. Жишээлбэл өнөөдөр манай пэйжид одоо D-Link нь яг Солонгост байдаг, иргэд маань байдаг. Тэгэхээр одоо энэ чинь 46 мянган монгол байлаа гэх чинь бүгдээрээ ингэ гэдэг баг орцсон гэх юм да тийм ээ. Тэгээ банк мэдээллийг авдаг. Тэгээ бидэртэйгээ банк харцдаг. Одоо ийм зүйл болох юм энэ талаар мэдээллийг өгөөч ээ. Одоо эдний хууль нь өөрчлөгдөж байгаа юм энэ дээр туслаач юм уу те. Ингээ банк мэдээллийг авдаг болохоор хоорондоо айгүй гоо харилцаа уйлдаа толддог ажиллаад тэгээ дээрэс нь элчин сайдын яамтайгаа бас холбогдохгүй биднэртэй банк холбогдоод ийм асуудлуудыг хөндмөр энийг бас ярилцаад өгөөч гэгээд айгүй банк дэмжиж гоё хамтран ажилладаг шүү дээ. Тэг иргэдтэйгээ элчин сайдын яамыг холбохгүйр болж байгаа гэсэн үгсэндээ. Яг л голтон дуу хоолойг нь хүргээ тийм ээ. Тий одоо Солонгос чинь маш олон холбоотууд байна шүү дээ. Оюутны холбоо, залуучдын холбоо гэдэг ерөнхийдөө эмэгтэйчүүд гэдэг бүх төрлийн холбоонууд яг л үйл ажиллагаагаа явуулаад иргэдтэй зориулсан бас янз бүрийн арга хэмжээнүүдийг ихээр явуулж байгаа. Тэгээд энд бас оюутнууд айгүй их байдаг. Ер нь айгүй үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог. Тэгээд залуусынхаа боловсрал чиглэсэн зүйлүүдийг бас их хийдэг. Жишээлбэл Солонгост бид нэр одоо мэрэгчлэрээс сурчаад Монголд очиод хэрхэн ажиллах боломжтой вэ? Биднийг одоо Монголд бас хүлээж авах орон зай орчин бий юу гэдэг сэдвэр юм гэдэг лекц семинар арга хэмжээ те тэр утгаараа бас их ажиллана. Монголоос бас нөгөө гадаад иргэн яам чи юм уу? Даам холбоотын хүмүүс ойрхон болохоор Солонгос дэхэрнэ. Тэгээд бас нөгөө холбоотуудынхаа бас иргэдийн дуу хоолойг айгүй их сонсдог. Тэгэхээр энд байгаа иргэд юу нь бас айгүй итгэвтэй оролцдог шүү. Арга хэмжээнд. Энд чинь Монгол таун гэдэг нэг газар байдаг байхгүй юу? Яг тэнцээ очоод таун уу? Тийм, Монгол таун гэдэг. Тэнцээ очоод метро ч юм уу автобуснаас буугаад ингээ алхангууд зүгээр яг Монголд байгаа юм шиг. Хажигвар Монгол 2-3 хүн зүрөөд монголоор яриад. Тэгээ Монгол таун гэдэг 9 давхар өндөр барилга байдаг. Тийшээ нэ оронгууд баг нэг цолонгос байхгүй бүх зүйл Монгол хоолны газар бүх үйлчлэгээнүүд тэнд байгаа байхгүй. Тэнгууд нэг Монголд очсон юм шиг. Нэгээс нь 10 давхар хүртэл яг ингээ монголоор ингээ бүх үйл ажиллагаа дийлгүүр бүх юм байгаа юм чи уудсны газар гэд. Тэр айгуу гоё Монголд очсон юм шиг байгаад. Тэгээ бусаан гэдэг айгуу хол хотууд байгаа ч гэсэн хотуудад ерөнхийдөө бас монголчууд айгуу их. Тэгээ шинэ жилийн арга хэмжээ янз бүрийн арга хэмжээ олонгот монголчуудаа бөөндөө цуглараа тэмдэглэл чинь тэгээ ойрхон амьдрдаг болохоор баян уулзалтад хоорондоо тэмцээн уралдаан тий ингээд цуглараад байдаг болохоор айгуу гоё дотн нь байдсан болов уу гэж хардаг штеп энэ дага монголчууд байгаа. Ер нь төгсөөд бэлэн болсон боловсон хүчин маань хаашаа байна? Солонгостой юу Монгол руу юу? Ер нь анзаараад байхад энэ чинь айгуу гоё үлдээд ажиллах боломж олцсон байх юм бол оюутнууд маань энд үлдхийг маш их хүсдэг. Бид нар ч одоо энэ чинь ингээд мэрэгчлэр ажиллах юм бол нэг доотлол нь 2 сая төгрөний цалин авлаа гэх чинь Монголоор 4 сая төгрөг болно шүү дээ 2 сая бон чинь. Тэгэхэр чинь тэр хэмжээний цалин авч байгаа хүн чинь тэр хэмжээгээр бас ажиллаж байгаа шүү дээ. Толгой дахин ажиллаулна, офис ажил хийж байгаа болохоор. Тэгээ Монголд очихор чинь биднийг одоо тийм орон зай байгаа юу? Гүмаа хэд энэ чинь бүхэл бүтэн 4 жил эсвэл магистр 2 жил хамгаалчаад Монголд очиход бас хүлээж авахор чи ямар байгаа вэ? Мэргэжлэрээ бид нар шууд ажилд орох боломж олцсон бие юу гэдэг тэг зүйлүүд айгүй хүндэгдэг. Тэгэхээр энэ ч мундаг залуучууд ерөнхийдөө маш их байдаг шүү дээ. Яг мэрэгчдээр ажиллаад томоохон групп, корпорациудад ахлах мэрэгчлэлтэн ч юм уу те. Том том ажил хийж байгаа. Гүмахад жижиг нэг компани ч юм уу те. Яг мэрэгчдээр ажиллаж байгаа монгол залуучууд айгүй их байдаг. А дагаа дээрээ ажиллаад тахад за ажиллаад энэ ч үлдээд
ажиллахыг айгүй хүсдэг. Виз нь болж явах юм бол шүү дээ, тийм ээ. Аха. Визний хувьд Солонгос ажиллаа олчих юм бол жижиглэлээр сонгоо сонгоо явчих уу, тийм? Тийм, ажиллаа олчих юм бол ерөнхийдөө ажлын виз рүү шилжээд, тэгээ ажлаас нь нөгөө даатгал бүх юм нь хийж өнгөд визэн сунгаад явчих жил жилээр яг. Ерөнхийдөө өмнө нь дий болохоор чинь багасаа яг сэтгүүлч болохыг хүсдэг байсан. Тэгээ өмнө нь яг энэ чиглэлээр бас ажиллаж агаад ирсэн болохоор мэрэгчлээ дэжлүүдэд буцаж очих зорилготой байсан. Тэгээд энэ чэнэ ирээд гэр бүл зохиогоод, амьдрал зохиогоод, тэгээд дээрээс нь бас сургуулаа төгсөөд боломжийн гоё хандлууд ирээд, тэгэхэр чин тэгээ хүн чин бас аль болох те гоё боломжит зүйл руугаа тэмүүлдэг болохоор тэгээд энэ чэ үлдэж шаажлахаар болсон. Тэгээд ажиллаж байгаа. Монголд тэгтэл ерөнхийдөө чангаштай Монголын төрийн банкчийн цалин ямар вэ? Тэрнгээр өнөөдөр залуучууд бид нар тэрийг аваад гэр бүлээ тижээгээд хизээ байр машинтай болоод хизээ сайхан амьдрах юм. Тэгээ 1000 аль нэг телевиз ч юм уу аль нэг сайт дээр дуу алга хөргийгээр дандаа л нэг дараад цэрэг нэрийн гарт дорцсон тий нэг томоохон баян хүн ч юм уу их мэдлэлтэй авцсан байдаг. Тэрний л дуу алга болж ажилддаг. Яг үннээрээ дуу алга хөргөж чадахгүй шүү дээ зарим сэтгүүлчд бол. Тиймэрхүү зүйл айгүйх ажиглагддаг. Тэгэхээр жоохон Монголд ерөнхийдөө телевиз ч юм хийлтэй ажиллахад жоохон тийм болов гэж боддог шээ. Одоогийн ажиллаж байгаа ажил нь AM гээд entertainment газар байдیں۔ Тэгээ Солонгосын телевиз, янз бүрийн хэвлэлийн газруудад ерөнхийдөө контентс нийлүүлдэг тийм байгууллагууд ерөнхийдөө ажиллаж байгаа. Залуучуудын хамгийн хүндэгдэж байгаа сэдв бас хамгийн ирээдүйд би хэн болох вэ те? Би ямар мэрэгчлийг сонгох вэ гэдэг бол айгүй том сэдв юм болов гэж боддیں۔ Гэхдээ анч чиглаад байхад ерөнхийдөө мэрэгчлээ хүмүүс чи эцэг их нь одоо чи ийм болоо цагдаа бол имч болчих юм уу те? Тиймэрхүү зүйлүүд их ажилддаг дээ штэ. Залуучуудын хувьд бол залуучууд маань өөрсдөө яг хүссэн мэрэгч дээрээ явбал илүү амжилтанд хүрэх нь ойрхон. Тэгээд дээрээс нь бас амжилтын одоо дээд зэгт нь хүрэх боломжтой гэж миний хувьд бол хардаг. Ягаад гэх юм бол хүн чинь дуртай зүйлээ хийх юм бол амжилтыг олдно шүү дээ. Миний хувьд бас багаасаа сэтгүүлж явахыг хүссэн. Яг л тэрнийхээ араас сурсан, дахиад сурсан, тодорхой хэмжээгээр ажилласан те. Өнөөдөр тэгэхэд бас томоохон Монголынхаа телевизэд ажиллаж байна. Инхээр яг л би тэр зүйлийг зорж ирсэн. Тэгээ угаасаа шантрахгүй тэр зүйлийн төлөө явсан. Тэгээ залуучууд маань ерөнхийдөө өөрийнхөө хүсэл сонирхлынхаа зүйлээр сураад тэрийг хэрэгжүүлээ. Тэгээ явал илүү амжилтанд хүрэх нь ойрхон бас дөхөн байдаг болов гэж хардаг. Тэгээд ажиллаад байхад Монголд байгаа залуучууд маань гадагшаагаар гарч сурж ажиллахыг их зорддог. Тэгэхээр юм гадаадд байгаа яг хүнээс нь мэдээлэл авчихын сан тий. Өнөөдөр Солонгосд юу ямар байд юм бол, Шведд ямар байд юм бол гэд залуучууд маань айгүйх боддөг штеп. Бид нар ч гэсэн ялгаагүй штеп. Би одоо Солонгост дэжээд Шведд сурдаг ч юм ажиллахаар бол Шведд гэж ямар орн байд юм болоо тий мэдгүй штэ. Дүлгөөнө ямар орн байд юм бэ юм бэ гэх юм бол дүлгөөнийг өвд чигсэн тодорхой хэмжээнд амьдэрсэн ажилласан. Наазаа энэ дэр чинь ийм энэ дэр нь ингэн гоод яг тэр зүйл дээр айгүй дутна гэд юм болоо. Гэтэ өнөөдөр Солонгост байгаа залуучууд маань айгүй тэр дэлхийн мэдээллийг маш их хүргэдэг штэ. Янз бүрийн хуваарь одоо нэгэндээ тусалсан тий бас л адилхан иймэрхүү лайв нэвтрүүлэг хийдэг ч юм уу. Эдгээр залуучууд маань Солонгосд орно ямар байдیں۔ Ерөнхийдөө яаж сурвал зүгээр байдیں۔ Айгүй тийм мэдээлэл үргэсэн зүйлүүд маш их явагддаг. Хүн чинь дуртай зүйлээ ихтэй. Айгүй урамтай байдаг шүү дээ. Одоо бол залуучуудад та ийм сайхан нээлттэй өөртөө хүсэх юм бол интернет онлайн ертөнцийг бас зүгээр ашиглах юм л амар өргөж толчод байгаа шүү дээ. Анх чинь 2010 онд ирэхэд чинь за Солонгос гэж ийм орн байдیں۔ Шүү. Энд дээр ингийн шүү гэд хилээд өгч хүн байхгүй. Тухайн үед чинь тэгээд яг л оюутнууд яг ирж эхэлж ирсэн. Өмнө нас нилээ ирсэн байсан л та. Тэгээд би чинь хожигдчих ирсэн гэсэн. Тухайн үед тэгээд бид нар зөвлөө заагаад өгч хүн байхгүй юм чинь. Зүгээр л нэг сайн байна уу баярлалаа тагаад ирж ирсэн юм чинь. Тийм айгүй гоё ерөнхийдөө өөр чинь нэлдгэр онлайн айгүй гоё залуучуудад айгүй гоё нээлттэй болсон. Тэгээд өнөөдөр чинь миний үд чинь хэрвээ онлайн ч юм уу янз бүрийн зүйл авахгүйсэн бол дөлгөөнө гэдэг үгнийг танихгүй шүү дээ. Тэгэхээр чи ингээд онлайнаар гадаадд байгаа нэгэнтэйгээ найз нөхөд болоод залуучууд бид нэр чадах зүйлээрээ биенийгаа дэмжиж ингээд туслаад явах боломжтой болсон тий. Тэгээ биенийгаа дэмжиэд ч юм уу. Инхээр үнэхээр гоё санагддаг шүү дээ. Дай гоё ингээд сонголттой болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр чамд шамтарч явах үе гарч исэн л байх. Тэр талаасаа бас хуваалцаад хэрхэн даван туулж ив бүр нэг хэцүү бүр заа за болидо гэмээр үе бас хүнд гардаг шүү дээ заримдаа тий. Тэглэх байх уу. Тийм үе тохиолдож исэн үү тий. Тийм анх ирээд яг л 10 онд чи ирэнгүүт тухайн үе чинь би чинь нэг Монголынхаа телевизэд ажилчдаг бас хөөрхөн байсан юм чинь. Тэгэнгүүт энэ чинь ирээд оюутан болоод ирэнгүүт
айгүй хүнд үед их гарна. Ганцаардаг ч юм уу, тий. Иргэн тойронд Монгол хүмүүс байгаа ч гэсэн мэдхгүй чадахгүй зүйл их гарч ирдэг. Тэгээ дээрэс нь гадаадд байгаа хүмүүс бидэнд өвдөн хэр чинь амар том асуудал байдаг. Өвдөх юм бол тэгээд мөнгө бол зүгээр айгүй урсан шүү дээ. Тэгээд дээрэс нь бас эн чинь эмчилгээний үнд өртөг өндөр байдаг. Анх чи миний нүдэн дээр чи энэ дээр 2010 онд илүү хатаг гарч ирсэн хэвгүй. За. Энэ уснаас болоод дүнгийн энэ ус хөдөгдөнгүүт л хүн чинь бас янз бүрийн биен дээр өөрчлөлт гардыг юм байна л да. Тэгээ уснаас болоод дээрэс нь жоо ядаргаанаас болоод нүдэн дээр хатаг гарч ирсэн. Тэгэд амар хэцүү байгаа юм чинь өвдөд. Тухайн үед яхаа мэдхгүй. Эмнэлэгт нь очиход ингэсэн чинь 2010 онд чинь 70,000 мөнгө гэхээр бас тодорхой хэмжээний хөөрх мөнгө шүү дээ оюутан бол. Эмнэлэгт очиход үзүүлсэн чинь зүгээр үзэнгута нэг ганц юм бичээд өнгөтэй 70,000 төгрөг гэж яахгүй гоон гэд. Тэгээ дараа ирээрээ гэд. Тэгэхээр за дараа ирэхээр нөгөө биднэрээ бидгээр за ингээд хатгийг авчих болов уу гэд. Тэгээд найдаа утсан чи дахиад зүгээр харангуудаа юм бичингуудаа 70,000 гоон гэд. За. Тий ингээд өнгөт нэг ойдсан чи 70,000-аар нурсаад байгаа чи айгүй сандар штэ. Тухайн үед ойд нь тэгээ нэг ажил хилээж мэдхгүй те. Тэгэхээр чи ямар аамир юм бэ гэд. 2010 онд чи айгүй их мөнгө байсан. Тэгээ юугаач мэдхгүй байжгаад мана нэг найз намайг дагуулад нэг юу юм чи. Найзыгаа дагаад тухайн үед ингээл нэг амар жоох ядарцсан те. Оцсон чин дүүр монголчууд. Нөгөө сүм гэдэг зүйлээр одоо нэгдсэн боловч яг л монгол нөгөө бие бинэ гэсэн хүмүүс байгаа юм чи. Тэгэл тэр уур амьсгалд орсон чи айгүй гоё байгаа юм чи. Өө ин чи ямар гоё залуучууд байд юм бэ те. Ямар гоё гарцууд байд юм бэ. Тгийж хараад те би ч гэсэн яагаад чадахгүй юм бэ гэд. Тэгэл хичээж эхлээл ингэж исэн. Дараагаар мэдээж ойтон болсон юм чи. Хичээлээ их ажиугаар бас ажил хийлгүй яах үтэй. Хар бор ажил хийж үзчихлээ, зөндөөл хийчихлээ. Тэгээ эндхийнхаар нэг айл нүүлэгдэг эсвэл ингээд янз бүрийн үйлдвэрт ажилдаг ч юм уу хүнд ажлууд айгүй байсан. Анх чин тэгээд юун тийм дээ нүүгэлгээд хар бор ажил нэг хийж үзээгүй байсан чин тэгээд эренгуута яг тийм амар хүнд хүчээр ажил хийсэн чинь шууд шантарч байгаа юм чин. Тэгээ шүү. Ой ёстой чадахгүй юм бэ. Үнэхээр боли буцъя гээд гэрлүүгээ яриад за боли буцъя. Тэгэж үнэхээр хүн шантард юм байлээ. Гэтэ ямар ч ажлыг бас хүн даваад гардаг тий. Ард нь гараад хүн бас өчнөний ноолт юм болоо. Өнөөдөр бас тэгээд ард жоохон ч гэсэн ард нь гарцсан тий. Тэр хэцүү үеийг бас туулаад өнгөрцөн. Одоо мэдээж бас ингээд сайхан болохгүй зүтгэж байгаа. Үнэхээр гоё дуршлаг болоо үлддэх юм болоо гэж боддоо штэ. Гэтэ яг нөгөө өөрийн танил тэгэр яг тухайн үед айгүй хэцүү тий. Давж гарч чадахгүй. За ерөөсөө боли хэцүү юм байна гэд. За энийг би ерөөсө барахгүй мэн гээл. Тэгэл хитэн ш нойргүй ондаг ч юм уу ямар маа нэг юм зүйлийг ингээл хийгээд үзэн гутлаа ард нь гарчаад эргээд харангууд л айгүй гоё. Тухайн үед дуршлаг болоод би энийг нэрээ яагаад чадахгүй гэж бодож ирсэн болоо гэх. Тэг эргээд үлдт тим болов. Солонгосын соёл ерөнхийдөө түүгээс ярихад манай Монголоос зарим нь адилхан гэдэг байхгүй юу. Гэхдээ ерөнхийдөө ондоо зүйлүүд маш их байдаг. Эндхийн биений хүндэх тал дээр айгүй их анхаардаг. Дээрэс нь нэг сараар ч юм уу бараг нэг өдрөөр ахаага нэг ахаа ихчээ гэд хүндэтгдэг. Манайхар ч нэг насаар ч юм уу ахвайлаж найз нөхөд болд нь штэ тий. Энд болохоор тийм хүндлэг зүйл бол айгүй хэдэг. Тэгээд тэр утгаараа одоо харийн хэл, хүндэтгэлийн хэл гэд тустай байдаг. Найз нөхдөөрөө бас чөлөөд ингээ ярьдаг ч юм уу тий. Тэнгууд л өөрөөсөө ахмад түнтэй болохоор хүндэтгэлийн хэлээр ярьдаг. Ийм зүйлүүдийн манай монголчууд бас их сурвал айгүй гой санагддаг. Жишээлбэл одоо өөрөөсөө ахмад түнийг хүндлэхгүйгээр бараг чи энэ тэргээ харьцаж байгаа ч юм уу тий. Иймэрхүү зүйлүүд ихэд ажиглагддаг байхгүй юу? Тэгэхээр энд чинь нөгөө хүндэтгэлийн хилээ айгүй анхаардаг. Настай хүмүүсийг бол заавал хүндэтгэх ёстой гэж хардаг. Тэгээд энэ зүйлүүдийг сурахгүй ч юм уу эсвэл сурах гэж боддог юм уу? Тиймэрхүү зүйлүүд маш их ажиглагддаг учраас заримдаа жоох эмзэгэлдэг. Энэ солонгос хүмүүс чинь монголчуудыг айгүй гоё хүлээж авдаг. Энэ монгол хүн гэхээр нөгөө Чингисийн үр сад ч юм уу тий? Эсвэл бидний ахын дүүс нөгөө хөх толтой монголчууд гээд тэр утгаар нь бас тодорхой юм чинь хүлээж авдаг учраас тухайн хүнийхээ бас итгэлийг олоод гоё хамт байвал илүү гоё юм болов гэж боддөө штэ. Тэгээд ганцаараа явснаас илүү олоолаа явбал илүү бас амжилттай болов. Өнөөдөр чинь ганцаараа байлаа гэхээр чинь тэгээд ганцаараа ажил хийгээд хэдий өөрийгөө болгочих боломжтой ч гэсэн олоолаа явхаар чинь нэг нь одоо гоё амжилттай явбал нөгөөхөө татдаг ч юм уу хүний газар тий. Нэг компанид ороод ажиллангууд л тухайн компанид бас тодорхой хэмжээний мэрэгчлэлтэй хэрэг болонгууд л нэг найзыгаа тий чи энэ жирээд ажиллачаа гэдэг нэг монголоо дэмжих ч юм уу гүм ахад
янз бүрийн үйлдвэр ч юм уу тухайн ажилд орнгууд нөгөө Монголтойгоо харьцаад чи ингээд нөгөө хоорондоо бие биенийгээ ингээд дүлхээд өгдөг ч юм уу те. Ингээд олоолаа явал бас гоё юм болоо. Биенийгээ дэмжиж явал. Энд чи чинь бас билет чинь Монгол мөнгөөр чинь баг 1 сая 200 мянга төгрөг хэр чинь үнэтэй байхгүй ирж утсан. Харин тийм билээ те. Тэр залуучууд тийм ойднууд чинь хэдий ойрхон ч гэсэн хоч чаддгүй. Жил бүр ингээд яваа ч юм уу тэгмээр байлаа гэнэ бол онгоцны билет чинь айгүй үнэтэй. Харин тийм. Тэгэхээр чинь тэрнээсээ болоод нэг ойрдоо ч юм уу байн байн яваад ич чаддгүй шүү дээ залуучууд. Ерөнхийдөө яг тухайн орныхоо соёл, тухайн орныхоо зүйлээ суралцаад, жишээлбэл залуучууд маань мэрэгчлэрээ суралцаад, тухайн орноос авч болох юу гэдэг тэр зүйлийг суралцаад Монголдоо очиод яг суралцсан зүйлээ гаргаж чадах юм бол одоо ажиллаж байгаа залуучууд маань жишээлбэл тухайн техникээ яг гартаа аваад ийм техникийг би хийж чаддаг гэдээ тухайн зүйлээ Монголдоо очиод хийх юм бол Монгол орн маань маш хурдтай хөгжих болов. Тэгээ Монголд байгаа төрийн өндөрлгүүд маач гэсэн гадаадд байгаа авиаслык мундаг залуучуудаа Монгол руугаа аваачаад тэгээд ухаан орныхоо хөгжилтэй хөвн нэврийг оруулаасаа өнөөдөр энчээч мундаг мэрэгжилтэй тухайн техник тоног төхөөрөмжийг сурсан залуучууд маань яг л энчээ наажлаад байгаа хэвгүй. Мөнгөнд боломжийн дээрээс нь тухайн орнд бас харж үзэж штэ. Корпорац одоо юу гэдгийг тэдгэр нь болохоор харж үзээд байгаа болохоор энчээнэ байгаад байдаг. Манай Монголд очингууд танил талч юм уу? Эсвэл нэг мөнгөөр ч юм ажилд ордог тиймэрхүү залууд их байгаад хэдийн мянга мэрэгчлээ байлаа гэхэд зарим газрууд бол үнэлэхгүй ч юм уу те. Тухайн мэрэгчлэн тэгэхэр чинь их орнлогоо төдийлөн буцахгүй ч юм уу? Буцахыг бодгоо болцсон тийм залуучууд маш олон байгаа. Буцаад оцсон ч гэсэн ажлын байр гэдэг зүйл маш хомс байдаг. Гадаадуудыг ч юм уу өндөр ажлуудад байдаг. Хажууд нь Монгол үнэ маш хямдхан ажлуудад байдаг. Тэгсэн чинь өнөөдөр гадаадад Монгол үнийн тухайн үнлэмжийн үнлээд байдаг тийм. Тэгвэл монголчууд ч хаад бол гадаадад ажиллах юм бодсон шүү дээ. Тэгээд хэдий дотроо их орно гэсэн сэтгэлтэй их ор манд байлаач гэсэн тухайн үний амьдрал гэж чухал зүйл байж шүү дээ. Хэдэн хүмүүс нь сайхан амьдрал нөгөө бид нар чинь үр өгтийнхээ төлөө явсаар агаад залуунаас бүх зүйлээ үрдэг тийм. Ингэсний оронд аз жаргалтай амьдрий гэсэн өрөөдөлтөө залуучууд дэндүүх болчиход байгаа байхгүй. Тэгэхээр эдгээр залуучуудаа их орон руугаа татаасай. Одоо нэг зүгийн үр ч юм уу янз бүрийн арга хэмжээнд яваад исэн шүү дээ. Тэгээд яаж хэрэгснээ сайн мэдэхгүй ч гэсэн ийм мундаг залуучуудаа ерөнхийдөө татаад тухайн Солонгост одоо зарим нэг залуучууд маань энд нэг үйлдвэрт ажиллаж байгаа гоо та тухайн үйлдвэрээ Монголдөө оруулсан байгаа байхгүй. Тэгээд амжилттай явж байгаа. Жишээлбэл энд ч нэг Яммал гэдэг Оймс гэдэг Оймс гэж солонгосор. Тэнгууд одоо Монголд тэнгууд тэр үйлдвэр юм шүү дээ. Тийм. Айгу томрцсон ч юм уу те. Айгу гоё явж байгаа. Иймэрхүү зүйлүүд бас их ажиглагддаг. Тэгэхээр тухайн орныхаа авч чадах зүйлүүдийг сурсан залуучуудыг эргээ татаад Монгол орныхаа хөгжилд бас хөв нэмрийг нь оруулаасай. Ячил очиод өөрсдөө жишээлбэл миний нэг таньдаг залуу байсан юм а. Солонгос цонхны үйлдвэрт цонх өгсөрдөг үйлдвэрт ажиллаж хаад Монголд ч яг тэр сурсан технологиороо Солонгосоос материалаа оруулж ирээ зарим зүйлүүдээ. Монголд очиод цонх вакуум цонхнууд өгсрээд юм юу хийж байгааг гэж сонсчихсан. Гэвч яг тийм ажиллаа дөнгөж эхэлж байгаа. Ингээд бизнесийг эхэлж байгаа хүмүүст нь дэмжих эсвэл тэр тал дээр нь зөвлөгөө өгөх тийм ёо Монгол жоохон тотмог юм шиг санагдсан. Тэр их гой сэтгэл, тэр их нөгөө хий гэсэн бүтээ гэсэн тэр юм нь очоод маш олон юутай ингээд толгараад шантрах эсвэл ингээд заа заа намаа гүнлэхгүй юм байна даа ч гэдэм үү тий. Нэг тийм юм бас анзаарэгдэад байгаа тий. Тий. Одоо энэ ч нэг айгүй гой бизнес санаа агаал явна шүү дээ. Монголдоо очоод би яг энийг хийчихээ, энэ үйлдвэрийг одоо Монголдоо барьчих юм хийчихээ. Тэ хийх гонгод л одоо нөгөө хийх эрхийн ангууд л нөгөөх нь бас мөнгөөр яригддаг ч юм уу. Харин тий. За хийгээд гэлэнгууд л шууд татвар нэмдэг ч юм уу татварын асуудлууд ингээд дарамтлаа тий. Нөгөө үн чинь эсвэл ямар нэгэн зээл аваад хиймгүүд л зээлийнхэн хүүгээд айгүй өндөр байдаг ч юм уу. Ийм зүйлүүд манай бизнес эргэлж байгаа ч юм уу эсвэл тухайн зүйлийг Монголд хийж байгаа залуучуудад айгүй дарамт толт юм болов. Дэмжээд өгвөл дэмжиж байгаа дараагаар нөгөө үн чинь тодорхой хэмжээний байс өрөө олцсны дараагаар нь татвараа ч юм уу авах зүйлээ авах юм бол гоё юм болов. Тэгэхгүй яг хийх гээд эхлэнгууд л эхлэхээр ингэ бол дээрээс нь тагтагтагтаа дараад эхэлждэг. Тэгэхээр нөгөө залуучуудад боломж нь маш бага олддсон юм болов. Миний ажигласнаар бол Солонгост тухайн хүн чинь яг чадвартай, мэдлэгтэй байх юм бол амжилттай дээш явах боломжтой. Жишээлбэл зүгээр л нэг одоо нэг цэрэг байгаа байхгүйгээр баг багаар өссөөр байгаа дарга болох ч юм уу те. Ийм боломж нь нээлттэй байдаг. Тэгэхэд дарга байжгаад гинт их мөнгө гэдэг ч юм уу янз бүрийн буруу юм их юм бол тэрийг арай унах боломжтой.
Унгаад хинч биш болох боломжтой. Өнөөдөр ерөнхийдөө нүртэл шоронд байна шүү дээ. Тийм шүү дээ, тий. Тэгэхээр чи арт өмнө айгүй хүчтэй байхгүй. Аха. Мөн гидээд байна. Тэнгэл одоо дараагийн одоо ерөнхийдөөсөн имийн баг гэдэг шүү дээ. Тэрийг өөртөө одоо шоронд орохгүй. Эргээд ямар зүйл хийжсэн гэдгийг ингээд ухаа тий гаргаж ирээд асуудыг бас хөндөөд байхгүй ихтэн. Тэнгэл манай чинь тийм зүйл байхгүй ш. Нэгэнт мөнгө идсэн. Айгүй үнэтэй машин ундаг ч юм уу. Айгүй том хүмүүс чинь байгаа л байдаг. Дараагийн юунд гарч ирээл дахиад байгаа гэдэг. Юм нь уулын залууч гэдэг. Гараад байгаа юмнээсээ байгаа гэдэг. Тийм гараад байгаа л гэдэг өөрчлөгдөхгүй. Тэгээ залуу үеийнх нь гарч ирэхгүй. Нэг л хүн ингээд байнг байгаад гэдэг тий. Тиймэрхүү зүйл айгүйх ажиглагддээ штэ манад. Чи өөрөө сэтгүүч хүний хувьд Солонгос бас амьдарч байгаа хүний хувьд жишээлбэл Солонгосын хувьд арт ирэхт нь өөртөө бүр маш хүчтэй байна уу эсвэл шийдвэр гарах төвчний байгуулгын өөртөө хүчтэй учраас бүхэл бүтэн ерөнхийлөгчийг одоо эсвэл том албан тушаалнуудыг шууд ингээд нөгөө хэргийг гаргаж ирээл унагдаг шоронд нь оруулдаг ингээд амар тийм нудаал ингээд дэлхийн олон нийтээр бол Солонгос тэргүүрээ бас нэлээд алдартай болсон шүү дээ. Тэгэхээр чи өөрөө яг мэрэгчлээ сэтгүүлчний хувьд юу гэж харж байна? Энд арт ирэхт амар хүчтэй байна уу? Бас ерөнхийдөө ажиллаад тахад арт төмөл хүчтэй байхгүй юу? Одоо эрх мэдлэлтнүүд хүчтэй байх юм бол арт өмнө бариад ичээд чаддаг шүү дээ. Дэвгүүрээ мөнгө гэжэл дугуура ингээд хөдлөхгүй ч юм уу те. Эдэн дөрөв өгөө зарим хүмүүс ингээд бариад байх боломжтой боловч энэ чинь одоо 50 сая солонгосчууд байна шүү дээ. Тунгуд айгүй нэг нэгдэлтэй. Солонгосынхаа зүйлүүдийг нэг дэмжин. Жишээлбэл Samsung гэнэ өөрийнхөө үйлдвэрийн утас ч юм уу те. Зүйлүүдийг хэрэглээ. Солонгосд хэм бол одоо ямар нэгэн том компани ч юм уу том үйлдвэр ч юм уу янз бүрийн зүйлийг ярих захирлууд нь өөртөө энгийн хувцалсан гадаа хогийн шүрвэ шүрдэ зогсож байгаа жишээтэй ч юм уу. Тэгэд маш энгийн тэгээд би аймаг брэнд ч юм уу тийм хувцсан хувцс нэг сүртэй аймаг өмсөд байдгүй шүү дээ. Дэлгүүрт нь очингол нэг 5-10 мянган болж юм уу тийм хувцас өмсөл цэвэрхэн угаагаад өмсчдэг. Тэгэхэр би минийг айгуу дэмждэг нэгдэж чаддаг арт түмэн. Нэгдснээрээ тухайн арт түмэн нь одоо болохгүй зүйлийн төлөө дуу нэгтэх юм бол бүгдээрээ ингэ нэгдэждэг. Тэгээд саяг хүртэл тэр ерөнхийдөө чи унгахад дам засгийн ч юм уу те баг зэргийн оролцоо байсан ч гэсэн ард иргэдийн бослог ард иргэдийн нэгдмэл байдал ерөнхийдөө маш хүчтэй нөлөөлөд үнэхээр унхаас өөр аргагүй хүртэл нэгдэж байгаа юм чинь. Тийм бослог гүдлгөөнийг өрнүүлэхэр чинь дэлхийн нийт байдгаа дэлхийн нийт Солонгос орондоо яраа ингэж хүлээгээд авчихаар яг аргагүй ажлаа хүлээлгэж өгөхөөс өөр аргагүй болж штеп. Тэгэхээр чин ард түмэн тийм хүчтэй уус болохоор чин үнэхээр хөгжиж чадчих байгаа юм болоо. Тэсвэл үед бас манай Монголын залуучууд бас ингээ онлайн гэдэг юмыг ашиглаад бас хоорондоо нэгдээд жишээлбэл нөгөө ганц халан гэдэг залуугийн одоо энэ маш олон залуучуудыг хөдөлгөөд ингээ бөөнөөр нь нэгдээд маш гоё зүйл хийлээ шүү дээ. Гэх мэт л одоо ингээ тийм юмны бас нэг юунд гарч ирээд энэ ингээ нэгдэж хийж болтгиймээ гэдгийн баталгаанууд Монгол улсад маань. Тийм. Одоо залуучууд маань бас нэгдээд залуучууд маань боловсрлоороо биенийгээ дэмжээ те. Бид нэр ийм чадалтай маа гэдэг ийм хэмжээнд төрсөн ба заавал нэг улс төр нам гихгүйгээр залуу хүн ийм боловсралтай бид нар биенийгээ ингээд түрээж чаддtiin гэд. Яг л тэрний айдаар одоо ганж авсан ингээд ч юм уу мундаг залуучууд байгаа. Бид нар ч юм уу дараагийн үеийнх нь ингээд боломжтой байдлаараа дэмжиэд явал тухайн үн чинь гайгүй өндөрлөгт гардаг ч юм уу тэнгууд л дахиад өөрийнхөө залуучуудыг ингээд татаад ингээд байх юм бол яг л гоё боловсралтай залуучуудаар юм өөрчлөгдөөд их орно гэсэн тийм залуучууд маш олон гарч ирэх юм болоо. Тэрнээс л яг бид нар чинь бослог гээ гадаана инглиэ хэр чинь амар биш үү? Тэр 7 сарын нэг ингээл тэг хүн хүртэл ингээл заа тэнгууд бослог гээл хідэн хүмүүс нь л дараг болоо үлдчихдэг ч юм уу те. Арт өмнө нь айгу хохроод ганц зүрийн зүйл авахгүй зүгээр ингээл босоод би амиач өгдөг ч юм уу. Иймэрхүү зүйлүүд ажиллагдаад ч юм уу. Тэгэхээр залуучууд бид нар одоо дахиараа арай өөрчлөлт хийвэл гоё юм болоо зүв юм болоо. Тэрнээс үл хий нэгэн одоо их мэдлэлтэй том дарга нь одоо ингээд урайлахыг хүлэн гэвэл одоо стэнэ хүмүүсийн ярдгаар үлгэрийн далаа гэдэг шиг юм болох гэдэг шүү дээ. Өөртөө тийм болчиход байна шүү дээ. Тэгэхээр одоо залуучууд бид нар өөртөө биенийгээ урайлаад өөртөө хоорондоо нэгдэж чадаад өөрчлөлтийг авчрах хэрэгтэй гэдэг энэ сайхан үгээр одоо өнөөдрийн онлайн зөвлөмж гэдэг нэвтрүүлгийн гол энэ ярианы гол сэдв бол болж ийн гэж би ойлгож байна. Ажилд нь бас амжилт хүсье. Баярлалаа. Яа нэ ёстой их баярлаа. Тэгээд адилхан те залуучуудын бас би энийг дэмжиэд ингэж байгаа дөлгөнөд баярлаа. Тэгээд бид нэр болохоор яг Солонгост байгаа залуучуудаа мэдээлэл өргөе. Солонгост бид нэр авч чадахгүй зүйлээ авъя те. Тухайн оронд ямар нэгэн үйл ажиллагаа болж яваад монголчууд маань оролцох боломжтой бол оролцъё.
Тэгээд өөр орноос ч тэр Монголоос ирж байгаа монголчууд маань бас үнэн зөв мэдээллийг аваасаа Солонгос гэж ямар орн байдгийг ингээд энэ зүйлүүдийг хүргэе гэсэн утгаас яг тийм мэдээллийн зүйлүүдийг илүү төлхөө анхаарат хүргэдэг. Positive Mongolia нэвтрүүлэг болохоор мондөг олон орны залуучууд маань оролцдог. Тэгээд өнөөдөр бас өчүүхэн намайг тоож нэвтрүүлэгт оролцуулсанд баярлаа гэж хэлмээр байна. Баярлаа. Тэгээд үзэж байгаа үзэгчд маань гэсэн тодорхой хэмжээний мэдээллийг авч чадсан бол баярлаа гэж хэлмээр байна. Дутуу дутмаг мэдээллийг хүргэсэн бол бас уучлаарай гэж хэлмээр байна. Тэгээд юу тааж үүнийг үзэж байгаа дэлхийгээр тархсан монголчуудаас цааш тийхэн ажилд нь амжилтыг хүсье. Тэгээд гадаадд байгаа монголчууд бид нэр тэгээд монголчуудаа Монголд байгаа монголчууд ялгаагүй шүү дээ. Залуучууд маань бид нэр их орны хөгжилд ирээдүй болсон залуус юм шүү гэж хэлмээр байна.